За би 3 асуулт асууна. Асуултаас өмнө за Наранбаяр сайд энэ сургалтын хөтөлбөрт бас энэ хүний эрхийн чиглэл дээр их анхаарч байгаа. Энэ чиглэлээр бас сурах хүчиг хийж байгаад бас би талархал илэрхийлмээр байна. Яг тэгэхээр боловсролын асуудал гэдэг бол улс орны суурь асуудал бөгөөд энэ хүний эрхтэй салшгүй холбоотой. Тэр ч утгаараа бид нар бас эрдмийн хит захвал хөгжлийн гал бадарна гэсэн ийм философитой байдаг ард түмэн. За тэгэд хоёрдугаарт нь болохоор энэ цэцэрлэгийн хүүхдийн нөгөө 2475 төгрөг байсан зүйл дээр Улаанбаатар хотод бол эцэг эхээс нь 1000 төгрөг нэмэгдүүлнэ гэж байгаа. Хөдөө орон нутгийн асуудал бас бүрэн шийдэгдээгүй. Ойролцоогоор нэг 7,000 төгрөг байхад бол яг энэ шаардлагатай шимт хичээлийг авах боломжтой гэж үзэж байгаа. Тэр энийг үе шаттайгаар ахиулмаар байгаа. За асуулт 1. Боловсролын ерөөсөө энэ хүртээмжийн ялгаа бол хамгийн том асуудал болчиход байгаа. Бид нар ингээд боловсролтой холбоотой төсөвч гэдэг юм уу ярихаар аль нэг сумын сургуулийн байр, дотор барьж гэдэг юм уу ингээд хатууд эд бүтцийн асуудлууд яриад байдаг. Гэтэл яг энэ тэгш хүртээмжийн ялгааг бууруулах чиглэл дээр ямар бодлого ер нь явж байгаа юм бэ? Ямар хугацаанд ямар үр дүн гарах бодлого явж байгаа юм бэ? Жишээлбэл манай Төв аймаг Дархан Сэлэнгийн хувьд 24-өөс 25 оны хичээлийн жилд 69369 хүүхэд 1-ээс 12 дугаар ангид суралцсан. Бүх хүүхдэд захиа бичсэн 4000 гаруй хариу авсан. Нийт 4000 захианд одоо хариу бичсэн хүүхдийн 70 орчим хувь нь сургууль орчмын аюулгүй байдал. Дээрэс нь тэр одоо дид бүтцтэй холбоотой саналуудыг ирүүлж байгаа жишээтэй. Тэгэхээр энэ асуулт байна. За хоёрдугаарт нь яг энэ одоо сургуулийн энэ дид бүтц улсын хэмжээнд ер нь одоо бүтэн шийдэхэд дундын хугацаанд ямар хэмжээний санхүүжилт хэрэгтэй бөгөөд энэ онд хичнээн хувь нь одоо энд орж чадж байгаа вэ? Мөн чанар хүртээмжийн харьцаа өөрөлдвөл боловсролын төсвийн хичнээн хувь нь яг энэ чанарыг ахиулах хүртээмжийг нэмэгдүүлэхэд чиглэж байгаа вэ? Нөгөө талаасаа хичнээн хувь нь яг энэ дид бүтц чиглэж байгаа вэ? Энэ харьцааг мэдмээр байна. За 3 дугаарт боловсролыг дэмжих жил гэж яваад байгаа. Ерөнхий байгаад байна. Энийг бас сайдад өмнө нь хэлсэн. Тухайлбал яг энэ чанар хүртээмжийг ахиулах жилч гэдэг юм уу яг тодорхой магадгүй багш нарын нийгмийн асуудлыг шийдэн ч гэдэг юм яг тодорхой зорилтуудыг тавьмаар байгаа. Ерөнхий байх юм бол их ойлгомж муутай байгаад байна. За дараагийн асуудал нь болохоор энэ дотоодын нийт бүтээгдэхүүнээрээ одоо тэргүүлж байгаа 10 орон нутгийн 8 нь бол боловсролын реформыг амжилттай хийсэн орнууд байгаа. Тэгэхээр таны хувьд яг энэ боловсролын реформыг хийх тулгуур 3 үзүүлэлтийг юу гэж харж байна? За эдгээр асуултуудыг асууя. За Наранбаяр сайд хариулт өгье. За энэ маш оновчтой ийм асуулт тавьж байгаад баярлалаа. Тэгэхээр бид бас энэ хүний эрхийн чиглэлээр сургачиг лавлах ийм материалуудыг гарын авлагыг гаргахаар яг ажиллаа эхлүүлээд явж байна. За мөн одоо энэ жил бас сургуулийн өмнөх боловсролд нийслэлд бол 1000 төгрөгийг эцэгээс ингээд төлүүлж эхэлсэн нь бол эерэг үр дүн авчирсан. Ялангуяа цэцэрлэгийн хүүхдийн одоо эрцийн бүртгэл бол эрс сайжирсан. Мөн одоо эцэг эхчүүдийн цэцэрлэгийн үйлчлэгэнд тавьж байгаа хяналт. За мөн цэцэрлэгийн өөрөө удирдах зөвлөл одоо сургуулийн зөвлөлүүдийн ийм удирдлага бол сайжирсан ийм эерэг үр дүн гарч байгаа гэдгийг танд дуулгая. Цаашдаа бид бас энэ боломжтой аймгийн төвүүд дээр зарим нэг хотууд дээр энэ одоо бодлогыг хэрэгжүүлээд явна гэж үе шаттай явуулна гэж ингэж үзэж байна. За хүртээмжийн ялгааг бууруулах хүүхдийн аюулгүй байдлыг бол одоо хангах тухайд бол хувьсах зарлалын бүрэлдэхүүнд сургуулийн орчинд хүүхэд хамгааллын зардлыг бол тусгасан байгаа. За хүртээмжийн ялгааг арилгахад бол нэгдүгээрт бид түрүүнд яриад байгаа сургуулийн хүртээмжийг Монгол улсад хүүхэд хаана сурах нь хамаагүй сайн багшаар сайн сургуульд суралцах боломжийг л хангах ёстой. Хамгийн сайн сургууль гэрийн ойр сургууль байх. Энэ бодлогыг хэрэгжүүлэх юм а. Энэ хүрээндээ бид энэ сургуулийн хүртээмжийг бүрдүүлэх хөрөнгө оруулалтыг шийдчихъя л гэж ингэж яриад байгаа. За энэ яахад бол нийтдээ 3.9 их 80 төгрөг энэ хоёрдугаар асуудалтай бас холбоотой. Зөвхөн хөрөнгө оруулалт дээр бол бид тооцож байгаа. Үүнээс бол эхний жилд нь 1.7 их 80 төгрөг хэрэгтэйгээс улсын төсвөөс бол 1 их 80-ыг нь за тэгээд үлдсэнийг нь бол нийслэлийн болоод орон нутгийн төсвөөс тэгээд 160 орчим тэрбум төгрөгийг бол бид Дэлхийн банк бол Азийн хөгжлийн банкны пайплайн буюу одоо Монгол улсад үзүүлэх хөнгөлөлтөө зээлийн хүрээнд шийдэх юм боломжтой гэж ингэж харж байгаа. За боловсролын бид бол одоо
чанарын ялгааг арилгахад бас цахим шилжилтийг бол ихээхэн ач холбогдолтой гэж харж байгаа. Энэ цахим шилжилт бол орон зайн дарангуулалд үл өртөж хүүхэд бол өөрийнхөө одоо үзье гэсэн хичээл энэ зүйлүүдийг бас шууд одоо үзэж харж ингэж болох ийм зүйл гэж харж байгаа. Мөн одоо AI буюу хиймэл оюуны хичээлд ашиглах тал дээр бид бас зөвлөмж чиглэл өгч явуулах нь зүйтэй гэж харж байгаа. Гагцхүү одоо хөдөө орон нутагт бол ялангуяа алслагдсан сумнуудад бол одоо интернетийн хурдны асуудал байдаг. За энийг яаралтай шийдвэрлэхээр бид бас цахим хөгжлийн яам за мөн одоо сонгуулийн ерөнхий хороо зэрэг одоо Starlink ашигладаг газруудтай бол хамтран ажиллаж захаасан шийдэж байгаа. За энэ дээр бол бас энэ улсын хурлын дарга бас их санаачлагтай ажиллаж манай яамтай бас хамтран ажиллаж байгааг энд цохон тэмдэглэе. За юуны хувьд бол тодорхой зорилтуудыг та 3 дахь асуулт асууж байна. Боловсролын реформд мэдээж бол тэгшүүртэмж, багшийн хөгжил одоо хамгийн чадварлаг хэсэг нь багш болдог. Ийм л одоо боловсролын салбартай болох хэрэгтэй. За агуулга буюу хөтөлбөрийн энэ шинжилгээг бол би хамгийн ач холбогдолтой гэж харж байна. Сайн хөтөлбөр, сайн багш, за тэгшүүртэмжтэй ийм сургуулийн орчин, аюулгүй орчин. Энийг шийдсэн байгаа цагт бол бид бол энэ ер нь бол ойрын 4-5 жилдээ цаашдаа бол энэ боловсролын тал дээр илүү өндөр түвшний, илүү чанарын, илүү ирээдүйг харсан ийм шинжилгээг ярих юм боломжтой болно гэж ингэж харж байна. Таны хэлдэг яг үнэн. Яг боловсролын чиглэлээр хөрөнгийн оруулсан ийм улсууд хамгийн сайн хөгждөг. Ер нь бол өнөөдөр хэрвээ бид боловсролдоо сайн хөрөнгө оруулж чадсан бол өнөөдрийнхөө эдийн засгийн өсөлтийг ямар ч байсан 20-30 пунктээр өсгсөн байх ийм боломжтой байсан гэдэг нь судалгааны үр дүн гардаг. За хүүхдийн хоолныг бол түрүүнд би хэлсэн. За иймэрхүү байдлаар хариулъя. Баярлалаа. За Цэнцэрэнгийн Мөнхтөө агш асуулт асууя.